자, 아무리 그래. 아무리 그래. 자, 아무리 그래. 자, 지금 뜻이 어떻고? 애들 들은 적다. 아이들 들은 적다. 자, 아무리 그래. 아무리 그래. 애들 들은 적다. 언제나 애들 들은 토스가 없어요. 아름 끊으라도. 몽스 색깔이 가서 잘 먹지만. 아무리 그래. 자, 타이치 볼까? 테니스 소리를 흩어 덕다스마. 자, 이것이 타이치 볼까? 자, 테니 알트는 림베. 알트는 색다. 벤트스 둘게. 다진 알트, 알트 이름은 노이드네스 됐어. 자, 이씨 볼까? 자, 노이드네스 둘에 앵긋. 체력이 안 나가지고 있어. 뭐, 서먹이 없다. 자기딸이 호수 없어. 호름치. 집에는 또 없어요. 인 들어가 찍었어요. 자, 자기다에선 자기다게 내서고 독서고 자기다게 매고 닐레 있던 젤도 했어요. 오무스 인탈 들어가요. 자, 다 아무리 그래. 자, 들어 호른다 들 도른다 하여 이제 얻어라. 자, 자기다게 한 들은 독서기 이회 나나 대. 자, 이러면 독서다가 왜 됐어요? 자, 이 렌트도 다 하나 사라졌어. 자, 인텐트 호라차 하면. 자, 아무리 그래. 자, 타인 호치 하나 샀습니 자, 가서 나름 돌 자, 색진 색당 호라죠. 자, 이제, 단어 갈들에서 나임을 솔선 있는 데. 자, 인텐트 호라차. 자, 인 소가트는 어떤 린 어떤 매주에. 자, 인 몽골스 마트는 어떤. 자, 칭승 어떤 것을 외치. 자, 인 린트는 Монгол улсын арим генералуудын лент байна. За, ийж манай олон улсын энгийн цохиулгын үйл ажиллагаанд эх орныхоо төлөө дэлхийн үндэсний аюулгүй байдлын төлөө эх орон сэтгэл гаргасан офицеруудад төрийн дээд одны шагналыг гаргадуул зөвсөн явдал байгаа. Харин энд байгаа хурагдсан одон медалууд бол бүгд одоо хуурамч бичиг баримттай хүмүүсүүд авч ашигласан байгаа. За, ийж За энэ төлрөө жагсаа шүү. За бичиг баримттай. За тэр хамгийн дөрвийн тэр туранда та хаяшаа болоорой. Та чинь армийн генералуудыг доромжилсан, зоотсон. Мөн одоо эрүүлжилхэд хийж байсан 111 майнтд одоо тэр туранда хурандаа цултаа армийн офицеруудыг эрэгтэн цогтуурах нэрээр одоо баримтжилж одоо тарьж байсан явдлыг чинь би ил болгож байна. За манай армийн генералууд өнөөдөр бол нэр усаа хэлэхгүй, та нар ярьж хөөрөхгүй, өнөөж мар зонохгүй. Үг дуугарх ирэх байхгүй. Монгол улсын үндэсний аюулгүй байдал тор ноцтой үйл ажиллагаа явуулсан. Монгол улсын хууль тогтоомжтойг зөрчсөн, хүн амын онц ноцтой үйл ажиллагааг олон удаа зохион байгуулсан. 2 жилийн коронавигийн нэрээр Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг хориг саад хийж Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг эдийн засгийг доройт олсон. Монгол маш олон хүний амин насыг бүрлэгсэн эдгээр болгооч явагдаад хуулийн дээд хэмжээ оноосон байгаа. За тэр ард ирмийн хурандаа хувцастай хэд хэдэн хүн байгаа. Тэгээд эдгээр болгооч нар бол өртөө үеийн хөдөлгөөний үйл төр дээр очиж одоо дээрэм тонол хийдэг хууль бос байдлаар дарга хийж байсан хэд хэдэн офицерүүд байгаа юм байна. За, заамрын гэрээ. За, та асуудалтай байгаа юм нээшээ. Асуудалтай офицерүүд өргөдөл хүсэлтээ аваад за энэ прокурорын дүгнэлттэй бүгдээрээ танилцсан бол гарын үсгээ зур, хээгээ үгээр гарын хээгээ үг зурга авах болно шүү. За эдгээр хүмүүстээ одоо холбогдох хэрэг материалуудыг бүгдийг шүүж өгсөн. Афганистанд одоо үйл ажиллагаа Монгол улсын ард ирмийн офицеруудын эсрэг үйл ажиллагаа явуулсан учраас сурхав үйл ажиллагаа хийж байна. За наран тулцах дээрээс хэд хэдэн офицеруудыг барьж авсан. За эдгээр офицерууд хууль бус үнэмлэхтэй. Замын цагдаагийн хэд хэдэн офицерууд хууль бус тогтоолоор одоо цагдаагийн ажил хийсэн, дандаа хулгай зэргийн үйл ажиллагаанд оролцсон, одоо шоронд ял ажиллаж байсан хүмүүс байна.